Эрхэм төрт эзэд би эзэд байгаа хэрнээ эзэнгүй чөрөгдсөн маш олон асуудлууд байгаа. Эзэнгүй чөрөгдсөн асуудлууд байна гэдэг нь эзэнгүй төрийн эмэн төвтөрлөг үзэгч та хүндээ хүрчил байна гэсэн үг. Арилгын салбарын нуугдмал үнэн. Эзэнгүй төрийн эмэн төвтөрлөгийн энэ удаагийн дугаараар арилгын салбарын нуугдмал үнэн сэдвээр нэвтрүүлэг бэлтгэж гэсэн санал хүсэлт иргэдээс олон ирсэн юм. Энэ дагуу бид хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйтай холбоотой асуудлаар хэддэн баримтанд дулгуурлан бодит мэдээлэл хүргэх болно. Хүн хэлхээс нас цааш идэх шиг барилгын салбарын үнэ төрхийг эзэнгүй төрийн эмэл төвтрүүлэг өнгөрсөн жилийн яг өдөрт сурвалжлан хүргэж байсан билээ. Ингэж сурвалжлагтаа барилгын туслах ажилтан авна гэсэн зарийн дагуу очиж барилгын ажилтнуудын хөдөлмөр аюулгүй байдал, эрүүл ахуй хэрхэн хангаж байгаа талаар мэдхийг зорж байсан юм. Гэвч тэрхүү нууц сурвалжлагаар олон зөрчил илэрч барилгын салбарын нуугдмал үнэн ямар байдгийг мэдэж авч байла. Тухайлбал ямар ч туршлагагүй хөдөөнөөс очиж байгаа гэх хоёр залууг гадна басаадны ажилд шууд очисон өдөр нь ажилд авч аюулгүйн завжлагааг сайн өгүүлгүй өндөр барилгын гадна талд гаргаж ажилуулж байсан юм. Бид барилга болж байгаа улс орныхон бүтээн байгуулалтанд хувь нэмрээ оруулж байгаа. Барилгын салбарыг буруутгах зорилго агуулсангүй. Гагцхүү энэхүү салбарт ажиллаж байгаа ажилчдын эрх ашиг, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйг чанд сахиж мөрдөөсөө алдаа гаргасныхан дараа биш гарахаас нь өмнө үртэж сэргийлж байгаасаа гэсэн зорилгын үднэс өнгөрсөн жилийн сурвалжлагын хэсгээс үргэж байна. За бидэрт бас юм өмсгөөгүй биш өмсгсөн. За сайн байсан. За хамгийн гол нь ингээд нэг харамсалтай зүйл нь дөнгөж ирж байгаа хүмүүсийг нэгтэн шалгаж үзэлгүйгээр ажилд авч байгаа нь нэмнэлтэй. Яагаад тэр мэдээж даралт өндөртэй, даралт багатай ч юм уу? За магадгүй өндрөө сайддаг гэд ян зүрийн шалтгаантай хүмүүс байгаа. За тэр бүхнийг харгалзан үзэлгүй шууд ажилд авъя. Тэгсэн нэрээ барилгын ажил товчлоо. Зарийн дагуу хүмүүс ирдэг боловч хэд хоноо шантраад алга болчихдог. За тоор нь шантрахгүй үстэй гэд тэгсэн тухайн барилгын үйл ажиллагааг илүү дэлгэрэнгүй сурчлахаар өнөөдөр явж байна. За өчтөний тухайд бол бид төр ажилласан. За өнөөдөр бол бүрэн бүтэн ажиллах хэрэгтэй байгаа. Яг ажилчин шиг ажиллана. За тийм учраас бид өнөөдөр үзэгчдээ за барилгын салбарт яг нэг өдрийн үйл явц ямар хөө өрнөдөг талаар илүү дэлгэрэнгүй үзүүлж болох гэж бодож байгаа. За тэр зүйлсээсээ бол энэ барилгын салбар түсэд буу асуудлууд юу байна гэдгийг яг дунд нь олж байж бид үзэгчдээ үзүүлж болно. За өглөө нь барилгын талбайдаа яг хүрлээ. За дөрөвөн давхарт ингээд хоёр хүн ямарчсан хонсон байлаа. Энэ дотор бол хонж олно гэж бүтээрт өчгдөж гисэн хэлжсэн. Өтөрөл өөрсдөө эрдэнэ тоос ирсэн хөдөө хор нутгийх гээд итгүүлч гисэн. За тэгээ бидний бичиг баримтыг шалгаагүй. За өмнө юу хийжсэн талаар товчхон мэдээлэл авсан. Өөр юу ч байхгүй. За өнөөдөр бол бүтээл яг нөгөө барилгын ажилчин болж байгаа учраас аюулгүй заавчлагаа гэдэг зүйлийг хэлэн хийдэг судалсан. Энэ ч төрийн зүйлс ногоон бахад. Одоо шийдэлж байна. 7:58 нэ болж байна. 8:00 хойлоо гэдэг. Өнөөдөр өчтөөл ураг шууд гаргачихсан. Өнөөдөр ташууд хэрлөө гаргана да. Тэг хөөсөн зэр зөөж өгөл. Нүг аймар ингэдэж шатарч. Тэг чим бүр доош татсан маа ч юм уу дээш татсан маа бүр. Аим савлалт юм л шүү. Хойл дээр наах юм байхгүй. Гэхдээ яг одоо гаргасан тал. Гэхдээ тэгээгүй савлаад савлсан ч гэсэн хийдэг гэхээр найгаад тахгүй. Юм дээр ингээд дүүжгэнэл хийгээд тахгүй. Өөрөө юм. Хайгаа. Энэ хоёр амьд юм уу? Яг. Энэ. Гүү. Нэг чийжээд нэг нь энийг үл юм тий. За. Бэлгэж шихний цуглаж байна. Тэгээ түрүү нэг залуу надтай уулзсан үзэж таагүй харсан баг. Шууд орж ирэх шийдэж. Энд одоо үг найл амтай амьдрна. Дээ бохор ингээд яг хав амьдрэг үйж болно л та. Гэтэл ингээд шууд шийдэж байгаа. Тоохчгүй. Ингээд шийдэж дээ. Тэг гарахаас алхуур тийм үү? Гарах гэхээр ажил нь болж өгдөг юм уу? Ингээд бэлэг болон зур шийдэж байгаа. Энд одоо ямар уусад амьдрах уу? Мэдхгүй. Мис жоохон хаана анаас жоохон үнтгэлтэй юм байна. Барилга барих гад бүтээн байгуулалт хийх гэж явж байгаа усуудынхаа ажил хадаа уу тий
тушаа авах гэж бодоогүй. Хамгийн гол нь энэ дээр барилга өндөр барилга барихтай шүү. Хамгийн гол нь хүний амь насыг гэдэг зүйлийг хэр сайн эрхэмлэж ажиллаж байна гэдгийг харуулахыг үзэж тагнад зорж байгаа. Өглөө яаж шалгаж ийн, ариг уусна өсгөө ингээд та нэг өнөөдөр өндөр дээр ингээд гарахад бэлтгэлгүй бэлтгэл байна уу гэдэг нэг шалах хэрэгтэй. Норм журам стандарт гэж юм байдаг. Тэгэхээр манай төрөөс ийм хөл хөлчлөхгүй. Энэ барилга харин ч каск малгайтай иймтэй байна. Зарим бүр зүгээр уяатай каск малгайг байгаа дүр зүрэг бол одоо бидний хүнд өчнө харагддаг. Тийм байвал одоо үнэхээр харамсалтай. Эглэжлийн дүрэн маань өөрөө тусаар бичгдсэн байдаг байхгүй. Ерөөсөө л хэрэгж орчих болохгүй. Өнгөрсөн жилийн үед барилгын салбар ингэж ажиллаж байсан. Энэ хүү хугацаанд ажиллаж байсан салбар хариуцсан сайдууд нь барилгын салбарын хөдөлмөр аюулгүй байдал, эрүүл ахуйн тал дээр нь хэрхэн анхаарч ажиллаж байсан болох үр дүнг бид энэ удаад хөндөн дүгнэж ярилцах болно. Харамсалтай жилийн өмнө ийм дүр зөрөхтэй байсан барилгын салбарын нуугдмал үнэн өнөөдөр ч гэсэн хэвээр байгаа нь харамсалтай. Тэмч учраас бид барилга хот байгуулалтын яамны шин сайд, тэр дундаа эмэгтэй сайд Баян Сэлэнгэд барилгын салбар чинь өмнө нь ийм байсан, одоо ийм байдалтай таны гар дээр ирлээ гэдгийг нь үзүүлэх гэж зорилоо. Эзэнгүү төрийн эмнэлэг төрлийн гол зорилго бол аливаа зүйлийг муучилж харуулах нь биш, алдаа дутагдал гаргахгүй хариуцсан ажлынхан эзэн нь олж ажиллаж байгаасаа гэж л үздэг юм. Барилга туугалтын яамны сайд Баян Сэлэнгийн өмнөх сайдуудын үед барилгын салбар ямар байг гэдгийг хитгэн жишээгээр энэ удаад дүгнэн харуулах болно. Баян Сэлэнг сайд таа ч гэсэн өмнөх сайдуудынхаа хийсэн ажил, ажлын үр дүнг нь ямар байсныг нь мэдэж авч илүү сайн ажиллаж эзэнгүү болчиход байгаа энэ салбарынхаа эзэн байж ажиллаарай гэж энэ салбарт ажилладаг мянган мянган ажилчид үсч байгаа нь гарцаагүй үзье. Энэ бүхний төлөөлөлсөн барилгын салбарт ажиллаж улс орныхоо бүтээн байгуулалтын төлөө гар бие оролцож яваа барилгачид барилга туугалтын яамны сайд асан цогт бадрыг барилгын салбарыг удирдах байх үеэс барилгын ухсралтын материалын чанар, хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн асуудлаа хилж ирж байсан ч үр дүнд хүрээгүй өнөөдрийг хүрсэн талаар гомдолтой яваага хэлсэн юм. Баян тухайн орон сууцны хороолтын одоо 200,000 метр кубийн бохирсны цаоник дээр барилга усралтын 3 компани бол туслан гүйцэтгэлээр ажиллаж байгаа. Түүний нэг нь манай компани байгаа маа. Анхны гэрээ болохдоор энэ 2015 оны 6 сарын 26-нд энэ байгуулсан гэрээ байж байгаа. Тэгээд энэ гэрээний дагуу бид нар 4 инженер, арматурын 2 бригад, мужийн 2 бригад ингээд 60 гаруй ажилчнтай орсон. Ингээд яг ажил хийгээд яа бид нар 3-4 хоногийн дараа энэ хив өсмөл зөөхгүй гэж та нар хэлж тохирсон. Тэгээд бид нар 4 объект руу одоо арматурын бригад, мужийн бригад 2-2-аар нэг ээлжүүлээд явуулахар төлөвлөд орсон чинь 4 объектын дунд нэг хив өсмөл их шаардлага гарцсан. Үүнээс бол ажилчид бол одоо их залхаж эхэлсэн. Энэ нь болохоор захиалагч ташигтай гүйцэтгэгч юм болохоор бүх ажиллагаа бол ажилчийн гараар хийгдчих. Ажлын талбайд би кран байршуул гэдэг шаардлага тавьсан. Би 10 зүйлийн шаардлага тавьсан. Тэр шаардлагыг манай сүлээж аваагүй. Тэгээд 9 сарын 7-нд одоо гэрээг цуцлах гэдэг саналыг тавьсан. Тэрийг гэрээ цуцлахгүй таних энэ ажлыг дуусгаач гэдэг саллыг тавьад бид нэг ажлыг дуусгах гад нэмэлт гэрээ хийсэн боловч ажил дуусгах шатанд ингээд захиалагчийн талаас ямар шалтгаанаар гэдгийг тодорхойгүйгээр манай одоо 55 ажилчныг одоо өцөгдрийн байдлаар ажлын талбайг сүйж гаргалаа. Остур Мухаммед Захирал хөөгд манай жолооч барьж ууж цавсаж унгаасан шүү дээ. Энийг юу гэж ойлгох юм? Наад ирч хэлэхгүй яасан юм бэ? Бүхэл бүтэн захиалагчийн гүйс захирал нь тосны гүйс жолоочийг барьж аваад заамдаад хавсраад үлгчихэд хэнцүү юм уу? Зайл хийх. Хэлдэг зүү юм уу? Тэрч байгаа. Тэрч байгаа. Захиалагч бид байна. Тэгвэл тэр оос захиалагч оос өргч. Би юурээс тийгүү шүү дээ. Чи юу яриад байна? Өчнөөс юу яриад байгаа? Би захиалагч бид байна. Би захиалагч чи захиалагчтай хандсан. Би захиалагч шиг ингэж хэлсэн. Та нар тэгвэл бидтэй харилцаа. Чи яг өөр юм яг өөр буруу юм яасан юм бэ? Тийм баахгүй шүү дээ. Та бол бидтэй харилцаагүй. Энэгээр хурж иржсэн бидтэй юу болж байна? Бид ийм байна гэдэг та захиалагчтай яриаг чи тэгээд. Танаа ерөнхийг үүсдэг. Чи бүгд ангид биштэй хэлсэн. Захиалагчтай яриаг чи хэлээд дээ шүү дээ. Тийм үү? Таны ерөнхийг үүсдэг шүү дээ, тий? Одоо
Мухаммед Ост Туркий гүйс цахилтан хүн байгаа шүү дээ. Тэр хүн чинь ийм авир гаргачих. Бид нартэй гэрээ байгуулсан үсгэл чинь. Тэрнээс тав дээр хүнд бол гэрээ байгуулсан уулзалтаа яриад тэгээ бидэнтэй уулз. За юу? Тэр уусуу чинь энэ санаач бид л мэдэхгүй шүү дээ. Шууд ажлын талаас хөөж гаргачих шүү дээ ажилчдыг. Бид мэдэхгүй бид сайн ажиллаж чадахгүй юм лээ. Юу болсон бэхээр би ингэж ойлгож байгаа. 2010 дуураар хийх зургийн актрын ямиг 16-аар хий гэдэг яриа өглөө гарсан. А энийг бид хүлээж авахгүй. Танахаас автраас зөвшөөрөл олж ир. А нэг бол танах бид нар зөвшөөрж байна гэсэн бичиг өгөө гэсэн тэрний эсэргүүцэл дургуцэл бидний хөөж гаргасан. Би бол тэгж ойлгож байгаа. За өчигдөр одоо манай улсууд ажлаа хийгээ бүрэн бүтгүүрээ байж байтал гинт одоо юм түрк талаас захиалагч талаас бид нэрийг хөөж гаргалаа. Ямар нэгэн шалтгаан байсангүй бид нэр ямар нэгэн тайлбар авахгүйсэн боловч өгсөнгүү. А манай удирдлагын зүгээс параметрал чинь хашаатай их ойрхон байна. Одоо н параметралаа ухраа гэсэн тийм шаардлага тавьсан бэ. Тэгээ 1936 гэсэн би компанийнхаа тэргийг онч очоод а параметралаа ухраа гэсэн баггүй юу. Тэрсэн чинь ухраалахгүй надад чинь. Одоо компани өмчөө. Тэгэхээр би өөрийнхөө компанийг хураах гэсэн маа зэгцсэн. Энэ бол миний ажлаа гэсэн чинь. Одоо энэ ооц дург гүйцэтгэх захирал. Аа. Намаа ингээд заамдж авч түлхээд одоо дүлээ тавиад унгаах гэж олтно л да. Би унсуугүй. Тэгээд намаг ирээ одоо яг нохоо шиг ерөөс ийш хөөж харгалаа. Мартаас тухаад. Тэгээ гадаа дараа хараад байна. Монголоор одоо нэг бас зүйс үг хэллээ л дээ. Тэгэл одоо яг тийм болчихвол өнөөдрийн байдлаар манай улс бүгд өөрөө гарч чадахгүй ажиллах хийж чадахгүй гэхээрээсээ яг юм байдал талхацчихад. Тэгэхээр түрүүн бол яг бид нэ орж ирээд ингэ асууж байгаа тийм хөөсөн зүйл байхгүй өөрсдөө ураг явсан гэсэн юм юм ярь чинь. Тэгэхээр одоо тэр бол бодлаа. Тэр бол бүгд гэрчтэй байгаа шүү дээ. Өөрөөс баталж байна. Би өөрөө одоо хүртэл машин дээргээ тэмчээ би ч үгүй амтайгаа хайч авч чадахгүй. Ортож чадахгүй л ингэ гацчихад байна. Оруулахгүй юм. Тийм ерөөсөө оруулахгүй. Би одоо талбай дээр одоо гэртэл нэг арай ч нэг орж сайн нэг хэсэг байла. Ерөөсөө тийм л байдалтай байна. Одоо гадаадынхан гэхэлэр одоо энэ их хэцүү болцсон юм байл л гүтээ. Одоо монголчууд бол хүн биш болцсон юм шүү дээ. Суу болж өгөл ерөөсөө дуртай үедээ зайл. Тэ болоод нэр болмоор яв юм. Ерөөсөө тийм цаа. Ерөөсөө тийм арагт гаргалаа. Өчтөр манай ерөнхий инженер шинэ баярыг бас энчээ түлхлээ. Асал зөөсөөр харьцаж байгаа шүү дээ үнтэй тэр чинь. Тэгэл гадаадынхан болохоор янз бүсээр хараах юм хэлэх юм. За хэлийг мэддэг бол одоо юу гэж өгч жараа гэж хэлсэн. Бас мэддэггүй. Ерөөсөө л хэцүү юм. Өнөөдөр бол байна уу байхгүй нь явцсан байна. За өнөөдөр л ерөөс нэгэн ч үзэхдэггүй. Нэргийн инженер энэ тулгаа гэж залуулт одоо энчээ. Байж л та. Нийслэлчүүдийн тулгамдсан томоохон асуудлуудын нэг нь төв цэвэрлэх байгууламж ачаалал дийлхэ болсон асуудал юм. Тэр учраас төв цэвэрлэх байгууламжийн ачааллыг бууруулах үүднээс нийслэлийн баруун урд эсхийг хамрах Яармаг нисгийн орон сууцны шин хороолтын 160 мянган айлын өрхийг хангах шин цэвэрлэх байгууламж барьхаар болж энэхүү ажил эхэлчихсэн явж байгаа. Тус цэвэрлэх байгууламжийн гүйцэтгэгчээр бүгд найрамдах Турк улсын HCNC компани ажиллаж байгаа бөгөөд 33 тэрбум төгрөгийн өртгөөр тухайн цэвэрлэх байгууламжийн барилгын ажлыг хийж дуусгах төлөвлөгөөтэй байгаа юм. Гэтэл энэхүү цэвэрлэх байгууламжийн ажлыг хийж байгаа бүгд найрамдах Турк улсын HCNC компани тухайн бүтээн байгуулалтын ажилд гар бие оролцож байгаа 200-аас 300 ажилчны хөдөлмөр аюулгүй байдал, эрүүл ахуйн тал дээр анхаарал хандуулахгүй хүсэр өрхөж төвчөө тесэд хийвлхий болиул бол гэсэн маягаар хандах болсонд ажилчид гомдолтой явна. Тэгэ захиалагч яагаад энэ талаар мэддэггүй? Найзын асуудал таавар усанд орохоо хаавар гэнэ. Байна байхгүй. Аруу шаардлага хөрвүүлсэн гэж байна тийм ээ. Мэдхгүй бид мэдхгүй. Та одоо хаана бидсэх вэ яг нь? 0 нэг юм. Тэр асуудал миний асуудал биш. Би цаанаас бидсэн юм уу? Тийм. 0 асуулж байгаа хүн димэ тий. Аа. Өөрөөр хэлбэл 0 асуулт би танд царай гарахгүй зэ. Амч. 0 асуулт бол хүн димэ тий. Тэр 60 төшөлт бидсэн юм уу? Аа. За за за. 200-300 метрийн цаанд ерөөсөө энэ жалгыг ерөөсөө битүү. Ингээд эндээс ингээд доошлуулад одоо бараг 100 метр хэрэгтэй. Та бүхэн харж байгаа энэ бол сайхан хоггүй цэвэрхэн байсан. Энийг ерөөсөө одоо ингээд хатуух хэрэгт одоо муха ядгцсаар, нойлын цаасаар ингээд дүүргээд байгаль орчныг бол одоо ингээд муха бохирдуулчих. Бүгд бүтэн засгийн газараас хэрэгжүүлж байгаа энэ том
барилга байгууламж хажуудаа ерөөсөө нойтын асуудал шийдэж чадаагүй. Ингээд зүгээр ингээд ойрын хамгийн наад хүний тахинд бууж байгаа юм шигээр одоо хэлхэд л юм биш үү? Энэгээр одоо нийслээс гараа авч байгаа иргэдмэн бол одоо ийг энэгээр бол ингээд өтгөн шингэний үнэртэй ийм жалгаар одоо явж байгаа ш мэдхгүй. Тэгэл хүүхэд гიშгээл одоо энэ одоо бизнес чам хүмүүс бол энд гიშгээл ийшээ ороод цайны цагаараа тэндээ цай хоолоо идэл ариун цэвэр ирүүл ахгүй. Энд бас үнэхээр хангалтгүй байна. Засгийн газараас хэрэгжүүлж байгаа хөтөлбөргээд анхаарлаа хандуулдаггүй байж бас болохгүй. Засгийн газараас хэрэгжүүлж байгаа хөтөлбөр тусмаа бусад компаниудтай үлгэр жишээ болж байгаа хэвээр байна. Тэр л үүднээс бид нар бас энэ асуудлыг хөндөж байгаа. Ингээд зогсохгүй одоо тэрүүгээр ч гэсэн одоо ингээд нойлын асуудлыг шийдэж чадаагүй улмаас ялгадас. За энэ нойлын цаас за эмэгтэй хүний ариун цэвэр хэрэглэгээд ингээд өчнөө муухай бохор зүйлүүд болоод ингээд нүгүн үнэхээр нэр аймаа харагдчихэ. Энэ асуудлаа шийдэе чи. Ичээ ичээ. Энд чи одоо бүхэл бүтэн төр засгийн явуулж байгаа бодлого хөтөлбөр шүү дээ. Ингээд хөтөлбөр нь ингээд явах юм бол зүгээр нэг жирийн нэг юм Улаанбаатар хотод байж байгаа компаниудын ажилчид нэрээ яаж ажиллах нь тодорхой шүү дээ. Нөх хятад ажилчдын хүртэл муулаад идэг. Ялгацсан уутанд хийж яагаад гаргаж чулууддаг гэдэг. Тэднээсээ ядахдахгүй болцсон байна гэдгийг л эзэнгүй төрийн юм төвтрүүлгээрээ бид хүндэж бас хүргий анхаарал хандуулаасаа гэдэг үүднээс бас хэлж мэддэг гэж энд ирсэн байна. Энэ одоо чинь нөхцөлийн хувьд бол та одоо харж байгаа үст тэр нь те. Надаар хэлэлтгүй. Ер нь өөр газруудад ингэж барилга байшин барихаар бол яаж шийддэг юм асуулт. Эхлээд тэрөөсөө цэвэр бохироос нойлын асуудал харуул хамгаалалт чухам сүлжээ тэрийгэл эхэлж хөрөн шийд бодсон шүү дээ. Эхлээд ажилчдынхаа тийм ээ амрах байр хоолунд заолунд ч яах вэ? Нойлын асуудлыг хамгийн түрүүнд шийдэх хэрэгтэй байхгүй юу? Одоо энэ гэрт ямар хөө байх юм бол хэдэн гэр 8 9 гэр байна. Энд чинь бол нэг 10 ад гэр байгаа ах. За гэрийн асуудал бол яг манайч Монголчууд ч Монгол эртээ амьдраа сурцсан тэрэнд бол болохгүй юм байхгүй. Манай гэр чинь баг зүгээр нэг амбар байснаас хамаагүй илүү шүү дээ. Дулааны үнэ ч тэр. Гэрэлтүүлэг тий гэрэлтүүлэг төр байгууламж энэ хамгийн түрүүнд төсөөлөө шийдчих байх хэрэгтэй зүйл байхгүй. Тэр ихнээсээ шийдэг болохоор шийдэхгүй л яваад байсан. Шийдэхгүй л яваад энэ дунд нь шийдэж чи гэсэн. Албан ич өгсөн. Тэрний хариуг өгөөгүй. 7 сарын 30-нд өгчсэн юм шүү дээ. Тийм 7 сарын 30-нд өгчсэн. Сайн юм аа тийм ээ. Бүгд одоо энд ажилчд байгаа ая тухтай байх хэрэгтэй шүү дээ тийм ээ. Одоо ингэж гарч явах бол одоо бас хугацаа алдна тийм ээ. Хоёр дэх юм бол одоо гарч өгнө гэдэг чинь нэг хугацаа алдна. Хоёр дэх нь энэ чинь янз бүр юм байгаа шүү дээ. Гараад бас нэг хүн даардаг, арх уудаг. Энд яан зүрийн гинтэргийн шинж чанартай юм гарвал үүс гаргалах шүү дээ. Хоёр, гурав, дөрвөн компани усад хоорондоо ямар ч таарам тохиромжтой гэдэг мэдэхгүй шүү дээ. Тэ мэ? Тэрнээс болоод энэ чи гинтэргийн шинжтэй янз бүрийн асуудал гарвал тэрийг хэн хариуцах юм бэ? Ямар хөл асуудал. Өөр барилгын компаниуд бол тэрийг бол шийдэл. Шийдэл эхлээл нойлын асуудал ерөөсөө. Ажилчдаа тэгээд энэ чинь харуул хамгаалт чи энэ чи үндсэндээ одоо ингээл ганцхан бүтэг байгаа. Ингээл бүхэл том объект. Тэгээ манай тэр зөв ганц өрхөний настаа өгсөн байдаг. Цаагуур нь ингээд юм алдагдаж байгааг үгүйсэхгүй шүү дээ. Задга онгорхой. Тий, онгорхой. Тэгээ манайхаас ингээд энэ юм алга бол яах вэ гэж бид нарт бас хэлж л өссөн. Ажилчид өөрсдөө тулгарч байгаа бэрхшээлийг хэлхээс хэмэж байлаа. Барилгын хүний ажлын ачаалал басгүй бэрхшээл зовлон барилгын хүн л ойлгох нь мэдээж. Гэтэл тухайн бүтээн байгуулалтын ажил дээр ажиллаж байгаа ажилчид гарын ариун цэвэр, бизнес газрын асуудал, усан дорох газар барилгын өөр орчимд гэрэлтүүлэг гэх мэт нэн даруй шаардлагатай 10 зүйлийн шаардлагыг бүгд найрамдах Турк улсын ECNC компанид удаа дараа тавьсан ч хэдэн сарын үрийг инхүү үзжээ. Уг нь бол тухайн асуудлаа дотооддоо шийдээд ажлаа салгалдуулахгүй хийж байсан бол үдийд ийм байдалд хүрэхгүй байлаа гэдгийг ажлаасаа хөөгдсөн хүмүүс хэлж байсан юм. Энэ бүхнээс түгэлхэд Турк захиралтай компанийн удирдлаг ажилчдынхаа хөдөлмөр аюулгүй байдал, эрүүл ахуйн асуудалд хойрог хандах болсон шалтгаан нь мөнгө хэмнэх асуудал байв уу? Эсвэл хүний хүүхдэд хөрөн бөөртэй гэдэг шиг ихэнх ажилчид нь монголчууд юм чинь болчих байх гэж бодсон уу? Бүүмэд. Түрэг захирлаа харуулдаж хүлээж ажилчид өдрийн талыг хүлээд зөвхөнгөө барсан юм. Гэвч нөгөөх төвөрх захирал нь эрхэн мэтгэхэл цаг авч төв офис дээр нь уулз гэдэг шаардлагыг тавьж байлаа. За төвөрх захирал нь одоо ерөнхий хүлээлгэж байгаа туслахтай нэрч чинь тийм ээ? Тий. Юу гэж ярих нь сонсё. Өвчтөний тайлбарыг нь авах. Цааш үе шаардлагатай байна.
байна. А нэгдээ дараа захирал хэзээ ирэх юм ирнэ гэсэн юм уу, хүлээж дээ гэсэн юм уу? Мэдгүй байна. Бид хүлээж авах юм уу, явах юм танай офис руу? Уруустэй мэдээ. За танай захиралтай уулзахсан хаана очиж уулзах вэ? Зия цаг авчлаа болсон да. За хэдээс хэдэн цаг цаг аваад яаж уулзах вэ? Бид нар талбай дээр байна, ирнэ гэвэл хүлээж, ирэхгүй бол бид очиж уулзъя. За ирээд хараа өгнө. Цаана яриад тий. Төрх цэхрэл тэгээд одоо энд одоо нөхцөл байдал ийм болоод тахт өгнө. Өөрөө ирээд тийм ээ тайлбар өгч явах юм шүү дээ, тийм ээ. Асуудлыг шийдэж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхэд одоо асуудлаас сутааж ийн өөрийнхөө үйлдэлийг би бол энэ байдлаараа буруугаа хүлээж ийн гэж ойлгох чинь. За ер нь олон газар ажилласаа ер нь иймэрхүү асуудлууд бол яг ийм асуудлууд тулгарч байгаагүй. Ерөөсөө гадаад тийм байгууллагч нар зөв энэ байгууллагатай бол энэ арай л ийм Өөр хэлэх ч болдохгүй энэ нэр. Хүн ч одоо нэг муу гэж яддаг шүү дээ, тийм. Тэр үг бол өнөхөр хэлэх үг болдохгүй нэр. Асуудлыг өөрөө ирээд, энд ч нэ шийдвэрлээд бидний гэрээн дээр бас цаалт байгаа. Аливаа асуудлыг ивэн журмаар аль болох зөрчлийг шийднэ гэсэн 5-2 дээр тийм цаалт байдаг, хэвхэв. 5-1 гэж магадгүй андуурч аж магадгүй. Тэрэн дээр тийм цаалт байгаа. Тэгэхээр тэр цаалтыгаа ингээд аль болох ивэн журмаар шийдхийн орно. Юу ч болж байгаа мэддэхгүй хамаг ажил чинь өгөөл арга. Тэгэл уулзгаар уулздгүү. За бас орчуулагч юм бол бидний өөртөө орчуулагчтэй л өчтөр. Манай яг гис хэрэл байна. Тэгээ уулзъя гэсэн уулзахгүй ээ. Та нар одоо яв. Одоо та нарын гэрээгээ дүгнэе. Гэ манай захирлээсэн дээр хүлээж аваагүй гэж би бол хөвдөө ойлгочихно. Бидний нийслэлийн мэржлийн хэлтийн газрыг зурж барилгын салбарт ажиллаж байгаа ажилчдын хөдөлмөр аюулгүй байдал, эрүүл ахуйн асуудал дээр хэрхэн анхаарч ажиллаж байгаа болон барилгын компаниуд нийтлэг ямар зөрчил гаргаж байгаа талаар тодруулсан юм. Барилга өсвөлтийн одоо байгууллага аж ахуйн нэгжид гарч байгаа энэ хөдөлмөрийн одоо эрүүл ахуйтай холбоотой нийтлэг зөрчлүүд байдаг. За энэ дотроо бол ялангуяа одоо ажилчдын ахуйн байрны нөхцөл их юм уу? Ялангуяа хооллох газар тийм ээ, усанд орох юм уу? Гар угаах бис газраар бол төдийлөн хангагддггүй. Тийм, аюулгүй байдалтай холбоотой дөрвөн стандартууд ер нь хангалттай. Энэ бэлэн байгаа шүү дээ. Хамгийн гол нь барилга барьж байгаа компаниуд нь ерөөсөө мөрдөд ажилддаг. Бүх юм байгаа. Аюулгүй байдлын хангалтаар бичин одоо шийдвэр янз бүр нарийнуд байгаа, тий? Түүнээр барилга дээр тавигдах хаалт хамгаалтын байгууллагад тавигдах шаардлагууд гэж байгаа. Бүх энэ стандартаар норм дүмээр заасан байгаа. Хамгийн гол нь хэрэгжилт нь хангалтгүй байна. Барилга өсвөлтийн болон одоо ямар нэгэн барилга байгууламж тийм ээ үйл ажиллагаа эхлэх юм ямар ч хэсэг эхлээд ажиллахстын тэр эрүүл мэнд эрүүл ахуйтай холбоотой гар угаах бис газрыг бол анх төлөвлөж хийж явах ёстой. Тэгтэл манай аж ахуйн нэгж байгууллагууд маань энэ асуудлыг бол орхигдуулаад хоёрдугаарт нь шийдвэрлэх юм уу тий тэр нөхцлөөр хангаж өгдөггүй. Бид нар ерөөсө дураараа юу байхгүй штэ хяналтчлах тэрс хийхгүй. Заавал удирдамж эсвэл одоо тусгай дугаар энэ олон нийтийн байгууллагын утас юунаас ирсэн гомлын дугаар хялгацгах штэ. Заавал удирдамжтай чиглэлтэй одоо даргын юутай чиглэл юу хэлж байгаа. Тэрнээс өөрөөс нь очих шалгалт ерөөсөй байхгүй шүү дээ. Аа, саний ярьсан таны тухайд бол бид нар бол энэ шалгалтыг одоо юу одоохондоо бол хийгээгүй байна. Ер нь бол одоо хийж бас хугацаатай албан шаарлагаар энийг бол бий болгож болно. Мэргэжлийн хэлтийн байцаагч нар нэг бол иргэдийн гомдлын дагуу аль эсвэл удирдамжийн дагуу хяналт шалгалтыг явуулдаг болсон. Энгийн уусан шалтгаан нь барилгын компаниудын дарамт шалгалтыг багасгах, ажиллах нөхцөл болцоог нь дээшлүүлэх зорилго тавьсан юм. Гэвч барилгын компаниуд шийдэж болох амархан зүйлсээ шийдэлгүй цагаан дээр хараар бичсэн хөдөлмөр аюулгүй байдал, эрүүл ахуйн тухай хуулийг ноцтой зөрчсөөр л байна. Хяналт шалгалтыг нь багасгахын хэрээр барилгын компаниуд дор бүрнээ хууль дүрмийн мөрдөд ажиллаж байвал дараа нь гарах эрсдлээ сэргэлж эцсийн дүндээ хяналт шалгалтын байгууллагатай муур хулх нь болж тоглохгүй л байх байлаа. Өрөвдөг тусам өрлөө хөшөглөн гэдэг шиг барилгын компаниудыг дэмжих тусам дүрм журмаа мөрдөж ажиллахгүй хайн хандаж байгаа нь даанч харамсмаар. Энэ хүмүүс бол юу л юу л яриа шүү дээ. Энэ чинь Монгол улс юм. Маш том бүтээн байгуулалт. Монгол улсад анхудаа одоо төв цэвэрлэх хангамж чинь дагаа ил талбад хаяал одоо бохир энд хүртэл өнөлтөд явж байгаа шүү дээ. Гуул яаж бохирдж байгаа юм бэ? Тийм ээ тийм энэ энэ бүтээн байгуулалтыг бид буруутгах зүйл юу вэ? Ерөөсөө огтлосон шүү дээ. Байгууламж болохоор түүхий дагаа тусдны ялгаж аваад битүү байгууламж бүгдийг нисгээд ихэд юу лагч нь метан хий
бордоо оож үлдээд цэвэр ус нь 95% цэвэршээд ингээд гарах. Маш том бүтээн байгуулалтын ажил ахгүй юу? Ийм айхтар том бүтээн байгуулалтын ажлыг ингэж хутлаа яриад зурхтар цацсах юм бол юу болж дуусах вэ? Айсаасаа шалтгаангүйгээр хөөгдсөн гих гомдол гаргасан Бисофт Construction хувьцаат компани ажилчид арга буюу барилга хутуугалтын яамд хандаж өөрсдийн тулгунтсан асуудлаа тавьрсанаар гурван талд хэлцээр хийж ажлаа цааш үргэлжлүүлэхээр болсон гэдэг мэдээллийг саяхан авлаа. Асуудлыг ингэж дэвэргэж удирдлын чанартай хийгдэг бүтээн байгуулалтын ажлыг удаашруулж байхын оронд анхнаас нь Монгол улсын хууль дүрмийг баримтлаад ажилласан бол ийм үйл ойлголцол гарахгүй байх байлаа. Монголчуудыг эх оронд нь үл хүндэтгэж ажилуулсан ийм тохиолдол цаашид гарахгүй тулд хуулийг ягштал биелүүлэх, хяналт шалгалтыг сайжруулахгүй бол дахин ийм асуудал гарахгүй гэх баталгаа даанч байхгүй байна. Эрхэм дүрд эзэд би эзэд байгаа хэрний эзэнгүй чөрөгцсөн маш их асуудал байгаа. Эзэнгүй чөрөгцсөн асуудлууд байна гэдэг нь эзэнгүй төрийн эмнэлэг төрлөг үзэгч та хүндээ хүрсээр байна гэсэн үг ээ. За эзэнгүй төрийн эмнэлэг төрлийн төгсгөлд гарч байгаа 88-19-40 гэсэн дугаарыг утсаар үзэгч та бүхэн хандаж за хууль бус асуудлын талаар мэдэгдээрэй. За эзэнгүй төрийн эмнэлэг төрлөг үзэгчдийн явуулсан санал хүсэлтийн дагуу нэвтрүүлэг сурвалжлага бэлдэх болно. За эзэнгүй төрийн эмнэлэг төрлийн дараагийн дугаар дахин уулзлаа төр өөрт үзэгчтэй. Эрдэнтимс бүгдэн авч та бүхэндээ зориулсан намар цагийн агуулгыг хүлээлгэх хөдөлгөөн 9-р сарын 20-ноос 10-р сарын 31-ний хүртэл орон даяар зарлаж зарим нэр төрлийн хэрэгс дрожо 10-50% хямдруулаа. Та яараарэ? Найр үржилсэн саруудын хайр дагуулсан хөдөлгөөн Намнгийн бүх салбараар явагдаж байна. Бүтэргийн захилгаан бараанууд вакцин хямдралтай, нэр ахуйн бараа 30% хүртэл хямдралтай, нэмэх нь бэлэгтэй. Эрдэнтимс хөдөлгөөн авалтын үнийн дүнгээс хамаарсан купонтойгээд хүнс гоо сайхан бэлэн хувцас, бэлэг дурсгал, бүтэн тавилга, ном бичиг хэрэг, хүн дэтлийн нүнжигтэй онцгой бараанууд. Хөдөлгөөн авалтын 50,000 төгрөг тутамдаа тэр бүмтэн суглаагаа авах бүм мартаарай. Найрандаа номинтой хамт. Эрдэнтимс бүгдэн авч та бүхэндээ зориулсан намар цагийн агуулгыг хүлээлгэх хөдөлгөөн 9-р сарын 20-ноос 10-р сарын 31-ний хүртэл орон даяар зарлаж зарим нэр төрлийн хэрэгс дрожо 10-50% хямдруулаа. Та яараарэ? Зэмрэгаар эрүүл амьдрал үрэн дор утаагүй нийслэл бүх нийтийн марафон гүйлтийн тэмцээн 2015 оны 10-р сарын 3-нд 9 цагаас үндэсний цэцэрлэг түрээлэнд зохион байгуулагдав. Тэмцээнд 16-аас 70 насны иргэд өөрийн эрүүл мэнд болон утаагүй нийслэл дэн төлөө 4, 10, 21 км-ийн 3 төрлөөр оролцоход шагналын сан 15 сая төгрөг. Ерөнхий зохион байгуулагч Шудраг ёсны хувьсгалт үндэсний нэгдсэн оюутны холбоо. Найр үргэлжилсэн саруудын хайр дагуулсан